За баярлалаа. Тэгэхээр таван толгойн үйлсний ордын үйлчилгээг эрчимжүүлэхтэй холбогдуулаад бас одоо улсын хурлын тогтоол гаргахын төслийг бол оруулж ирж байна. За энэтэй холбогдуулаад би нэг зарчмын хэд хэдэн асуудлуудыг асуух гэсэн юм аа. Ерөнхийдөө яг зүгээр энэ хилсэж байгаа асуудлуудтай холбогдуулаад энэ таван толгой төсөлч гэдэг юм уу? Ер нь зүгээр Монголд нэг ямар нэг нэмэр үүртэг шингээсэн төсөл хөтөлбөр хэрэгжээсэй гэдэг бол хүсэл бол мэдээж хүм болгонд байгаа. Нэмэр үүртэг шингээсэн, дээрээс нь одоо ажлын байрыг нэмэгдүүлсэн ч гэдэг юм уу? Эдийн засгаа том төвшөнтэй одоо хүрээ цар хүрээгэнд хэлсэн ийм төсөл хөтөлбөрүүд бол мэдээж явах ёстой. За би энэ дээр энэ тогтоолын төслийг харахаар нэг 2-3 зарчмын асуудал байна. Энэ яг үнэхээр тогтоолынх нь агуулга нь бол 2010 онд одоо улсын хурлаас батлагдж исэн 39-р тогтоолтой бол яг агуулгынхаа хувьд бол яг айлах болчихж байгаа. Төмөр зам, за тэр дид үтс авц зам, за ингээд 30 хүртэлх хувийг одоо хөрөнгө биржээр үйлчлэгээр гаргах ч гэдэг юм уу, за ярээ хэлцээ хийх, эрчим хүчний хэрэгцээ захлах станцыг барих ч гэдэг юм уу. Тэгээ энэ дээр бол би энэ дахиж энэ тогтоол гарах шаардлага байгаа мүү байхгүй мүү? Яагаад энэ тогтоол шинээр гэж оруулж ирж байгаа юм бол өмнөх зүгээр тэр 10-ны 39-р тогтоолын хэрэгжлийг хангаад явчихад уг нь болчихоор ажиллаж штеп. А энэ дээр зүгээр нэг зарчмын зүрүү гарч иж байгаа юм би хараад байгаа нь энийг бол ойлгохгүй байна. Нэгдээр нь бол төсөл хөтөлбөрийн тодорхой эслэгийг санхүүжүүлэх гэж байгаа. Энэ юу хэлж байгаа тодорхой эслэгийг гэдэг. За хоёрдох нь төмөр замтай холбогдуулаад 5 толгой гашуун сухаад 5 толгой зүүн баян чиглэлийн төмөр зам зэрэг төслийг эхлүүлэх гэж байгаа. Тэгэхээр энэ чинь хоёр төсөл, хоёр төмөр зам барих шаардлага юу гэдэг. Уг нь бол одоо нэг талаасаа бол энэ чинь IPO хийж ин хөрөнгө оруулалтын асуудлууд бидэрт бас хэмжээ хязгаартай. Хамгийн түрүүнд одоо юу гэдэг ач холбогдлоор үүрэг шигтэй хамгийн одоо юу гэдэг мөнгөө эргээгээд өх тэр төслүүд төр бол бид нар хийх ёстой. Тэгэхээр энэ бол яалтчгүй 5 толгой гашуун сухатын төмөр замын асуудлаа. Би 5 толгой зүүн баянгийн энэ төмөр замын асуудлыг бол ойлгохгүй байна. Тийшээ төмөр одоо төмөр зам тавьж тийшээ нүүрс зөөж ач холбогдол нь юу гэдэг юм бол. Тэгэхээр энэ дээр бол бид нар зүгээр мөнгө нэгтэй хэмжээ хязгаартай байхгүй байхт бол хүнчлийнхээ ирээ бол хөлөөж их хэрэгтэй байх ёо. А тэгээд мөнгө олох чиглэлдээ хөрөнгө оруулалтаа бол бид нар төрүүлж хийх нь болж чухлаа. Энэ бол гашуун сухат чиглэлийн бол төмөр зам бол яалтчихгүй зарчмын нэгдүгээр асуудал. За хоёрдугаарт би нэг зарчмын асуудал асуух гэдэг нь энэ одоо бид нар энэ IPO хийх гэж байгаа асуудал бол мэдээж чинь төслийн үйл ажиллагаа эдийн засгийн тооцоо өрөг гүйж хэмжээ бол мэдээж тодорхой байх хэрэгтэй. Тэгжиж бол үн төрөгч гэдэг юм хөрөнгө оруулалт итгэлийг татах асуудал бол яригдах асуудал. А гэтэл бид нар энэ 5 толгой санхийнхаа хэсэг дээр одоо сорчиж олборж байгаа асуудлаа яах вэ? Энийг хэзээ зогсоо? Би яг таныг сайд болоход энэ асуудлыг хөндөж яг ярьсан. Хизээ зогсоох. 2011 онд одоо санхийг олборлох техник эдийн засгийн зүйлс бид нар хийж исэн. Дөрөвд хичээлээс эхлүүлээд 0 давхарга ашиглана. Тэгэхгүй болвол одоо энэ бол бид нар яг зүүн санхиа бол сурчлаад ашиглаад дуслаа. 4-3 давхаргынхаа энэ сайн нүрсээ 0 давхаргынхаа одоо юу гэдэг муу нүрстэй холиод ингэжиж үлдсэн тэр нэг муу нүрс бол үнд хөргөж байгаа асуудал болж байгаа. Нийтийн 5 толгой чинь орд биднийх их сайхан баялаг шиг ярээд байдаг. 80-аас баг 90% нь бол угаасаа эрчим хүчний буюу муу чанарын нүрс байгаа даа шүү дээ. 10 одоо тоон нь бол 10 доллар баг хүрхгүй шүү. 10-аас 20% хэлбэлцдэг. Тэгэхээр нийгдийн тээзүүгөө зөрчиж чинь ашигт малтлагын тоо хуулийн 35.5-ыг зөрчиж чинь сурцсан ашиглахыг. Тэгээ ирээдүйд олох байсан орлогоо бол алдаж байна. Алдагдсан боломж бол хэцүү дараа нь бид нөхөхөд. Баруун цаг бас яг энэ замаар орлоо. 1 тэрбум нөөцөөс бид нар магадгүй 270-280 тон одоо сая тонныг л ашиглах боломж үрдээд байна шүү дээ. 20-30% ашигладаг уурхай гэж байдаг юм уу? Ордоо бол томоор нь үнцэнгүү болох асуудал яригч. Тэгэхээр бид нар энэ дээр яах ёстой вэ? Мэдээж IPO хийгвэл энэ асуудлууд өгнө бол хамгийн түрүүнд цэгцлэх асуудал байгаа. За хоёр төрөнгөө бирж бид нар гаргалаа гэхэд компаниар нь бүтнээр нэхэх гээд байгаа шүү. А энийг магадгүй одоо чинь 5-6 бүлэг хэсэг байгаа. Энэ хэсгээсээ 1-2 хэсэг нь хамгийн сайн судлагдсан санхийнхаа баруун зүүн хэсгийг ч гэдэг юм уу? Эхлээдээ 2 тэрбум тон нөөцтэй энэ хэсгээ хэсэгчилж одоо юу гэдэг IPO хийгч гаргалгаа бас байж болно шүү дээ. Энийг хийж болохгүй юу? А хэрвээ тэгвэл дараагийн судлагдаг үсгүүдэд бид судалгаагаа хийгээд явхад нөөц тийм Сүмэн озор сайд хариулъя. За, Тэмбүлэн гишүүний асуултанд хариулъя. Тий, сайд болж байгаа үед засгийн газар байгуулж байгаа үедэр Тэмбүлэн гишүүний бас хэлжсэн зүйлүүдийг би тодорхойн санаж байна. Тэгэхээр ер нь сорчлох байдлыг бол аль болох богино хугацаанд бас цэглэх, цаашлаад ордын үнцнийг одоо өсгөх, цаашлаад нэмэр үртгэл шингээсэн бүтээгдэхүүнээ бас гаргах зайлшгүй шаарлалтаа гэдэг ийм зүйлүүдийг бас ахаас олж хэлж ирсэн. За бид бол эхний ээлжинд ер нь Эрдэнэс тав толгой компани, Energy Resources компани одоо бас хэмжээнд бас хоорондоо хилцэлд орж Energy Resources компанидэр байгаа одоо угаах үйлдвэрийг одоо бас хамтарч ашиглах талаар бол хилцээрийн ширээний ард ороод бас ажлын хэсгүүд бас ажиллаж байгаа. Тэгээ орын хугацаанд бас ер нь тодорхой үр дүн төрнэ гэж би бодож байгаа. Аль болох богино хугацаанд бид нэр 0 давхаргынхаа нүрсийг сул хогсчих нүрстэйгээ бас холж ер нь нүрснийхээ үнцнийг өсгөх тал дээр бол бас шаруу ажиллаж байгаа. За ган үе дараа энэ дээр бас нэмээд бас тайлбар хүчих бах.
За зүүн баруун цанх дээр ер нь 5-7 бүлэг ор дээр цаашлаад ер нь ордын үн цэн за нүүрсний одоо нөөц нэмэгдэх нүүрсний агуулаг чанарын хувьд бол бас нэмэгдэж байгаа ийм сайн мэдээнүүд байгаа. За Бортойгийн орд дээр бол ер нь чанарын хувьд бол зүүн болон баруун цанхтайгаа бас дүүх хэмжээний нүүрсний одоо агуулаг чанар сайтай илэрчүүд бол одоо ингээд илэрээ явж байгаа. Ахад цааш нь бид нар хагуулын ажлыг одоо нэмэгдүүлэх нөөцөө өсгөх ийм одоо ажлуудыг ер нь эрх хүнийхээ төлөвлөгөөнд Эрдэнэс тавлгын компани удирдлагууд бас төлөвлөгөөндөө суулгаад ингээд явж байгаа. За тэр нэг хэсэгчлсэн байдлаар гарах тал дээр тэмүүлэн гишүүний бас тэр эрсдлээ бас зөв харах эдгээр зүйлүүдийг бид нар бас эргэж бас бодох зайлшгүй бас шаардлага гарч одоо магадгүй байх. Тэг яг их хурлаар бас оруулж ирж байгаа зүйлүүд нь бол зайлшгүй одоо бас их хурлын гишүүдийнхээ бас санал бодлыг сонсох, тэдний бас өөр өнцгөөс бас гаргаж ирэх, ер нь аль болох ашигтай, аль болох эрсдэлгүй өнцгүүдийг бид нар бол бас зөв тооцож бас саналуудыг тусгаж авах нь бол зөв те гэдэг үгнээс их хурл руу бас оруулж ирж энэ одоо санал одоо дүгнэлтүүдийн саналыг бас тусгаж ингэж энэ том нийгмийг хамарсан, улс орныг хамарсан том бүтээн байгуулалтын дээр бол их хурлын гишүүд болгоны бас үүрэг оролцоо эндэх ихээхэн үүрэгтэй байгаа гэдэг үгнээс бас ингэж оруулж ирж байгаа. Тэгэхээр тэмүүлэн гишүүний санал дээр бол ер нь зарчмын хувьд би бас зөв тал руугаа бас байхаа л гэж би бодож байна. Хэдэн дээр бас эргэж бас тодруулах хэрэгтэй байна. Давид очин танилцуул. Чи улсын хурлын гишүүн Амар Заягийн урилгаар Өмнөгийн аймгийн Булган сумын ерөнхий боловсролын сургуулийн 1988 он төгссөн төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт сайн сайхны хүсээрээ. За тэмүүлэн гишүүнд 1 минут хэмжиж өгье. Тодруулах 1 минут. За баярлалаа. Би тэгээ тодруулж асуух гэдэг нь дахиад яг энэ их хурлын тогтоолын төслийн яг 1-р хэсэг дээр байгаа шаарлалтаа бусад төсөл хөтөлбөрийн тодорхой хэсгийг санхүүжүүлэх гэдэг. Тэгэхээр энэ санхүүжүүлэх гэдэг асуудал манд ер нь юугаар ярьж байгаа юм бол энэ компаниас санхүүжүүлэх асуудал ярьж байгаа юм уу? Эсвэл засгийн газар санхүүжүүлэх асуудал юм уу? Хувьцаанаас санхүүжүүлэх асуудал ярьж байгаа юм уу? За хоёрдугаар нь энэ би энэ таван толгой зүүн баян чиглийн төмөр зам гэдэг асуудал. Мэдээж энэ хоёр чиглийн одоо төмөр зам асуудал яриад байгаа. Таван толгой гашуун суха таван толгой зүүн баян чиглийн төмөр замыг төслийг зэрэг эхлүүлэх гэдэг асуудал. Тэгэхээр би энэ асуудал мэдээж ач холбогдлоороо нөгөө мөнгө олдог төслөө гэж ярих юм бол яалчгүй таван толгой гашуун сухатайхаа. Энийг түрүүнд бид нар хийх ёстой. А зүүн баян чиглэл бол энэ шинэ маршрут гарч ирүү. Өмнөх 2010 оны тогтоол дээрээс нэмж гарч ирж байгаа асуудал бол энэ байгаа. Тэгэхээр би энэ шаардлага байгаа юм уу? Яг ямар ач холбогдолтой эдийн засгийн агуулгатай юм уу? А 10 оны 39-р тогтоолыг хэрэгжүүлээд явах боломж байсан. Энийг нэмж гарах шаардлага байгаа юм энэ тогтоолын төслийг. Сүмэн озер сайт хариулъя. За тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. За өнгөрсөн хугацаанд 16 оноос хойш ер нь 12-оос 16 онд ер нь том толгойн бүлэг орд төр бас Эрдэнэс тавлог компани маань бас эдийн засгийн хямралд бас нөлөөдгөө өртөж бас өр зээлд бас нөлөөдгөө тарагдаж үйл ажиллагаа нь бас тогтвортой биш байдал бас 4 жилийн хугацаанд бас явж ирсэн. Энэ хугацаанд бас энэ удирдлагууд бас сайн ажиллаж ер нь өр ширнийхэн асуудлыг, өр зөлийнхэн асуудлыг ер нь бас дараад одоо бас ашигтай ажиллаад ингээд явж байгаа. Ер нь үн цэний өсөлт бас эн дээр бас нөлөөсөн. За ер нь бид бас энэ 17 онд 17 оны сүүлээр ялангуяа гашуун сухатын тэр автозам дээр 85-аас 110 км-ийн урт цуваа үүсэж ер нь бас хүндрэлтэй байдлууд үүссэн. Тэгэхээр бид нэр дараагийн бас нэг хөвлөрийг бол ер нь төмөр замдаар ч гэсэн жилдээ бид нэр гашуун сухат 57 тээврүүл 30 сая тоноор явахаар байгаа. Ер нь зүүн баян 57 чиглэлийн төмөр зам бол бас дараагийн бас бидний нэг нөөц хөвлөр ер нь бол үн цэнийг өсөх. Ойн ч юм гэсэн асуултаасаа.